3A. Hi guys. Дараа нэг чинь. Пүдэ байна дүн. За, бид хоёр нэг яг гэрийн ойрхон байдаг нэг аймар хөөрхөн газар Гоё газар. ирчлээ. Дотор засал нь бүр миний бодож ирснээс Юу энэ 10. Гаднаасаа ер нь 10-аас оноогүй заа юу. Дотроо ороод ирсэн чинь бүр 10-аас 10 заа. Бүр ингээд ширээ, сандал, ингээд дизайн бүх юм нь 10-аас 10. Ийм газар байгаа, ингээд гоё болзоонд орж ирээд ингээд явах юм бол бас болж ш. Тийм. Тэгээд ингээд аймар гоё орчинтойгоос гадна тавьж байгаа дуу мууных нь мэдрэмж нь бүр тулцсан байна. Тэгээд ажиллаж байгаа хоёр хүн ч гэсэн аймар хөөрхөн ааштай юм биш. Тийм. Тэгээ бид хоёрын орчсон бүгдийг угаасаа авч идэж барахгүйгээс хойш ядаж л сонирхол татж байгаануудыгаа авч идэж хамгийн гоё гоё царайлгуудыг нь сонгосон байгаа. 6 ширхэг ийм нөгөө нэг. Hi. Thank you. Thank you. Look. This is banana. Those are so Oh my pretty. God. Thank you. I'll bring more. Just give me a Okay, thank you. За, энэ хараа. Oh my God. Чи ингээ хартлаа. Үнэхээр хангалттай сайн байна тий. За, энэ болохоор юу? Trying most of beautiful desserts in Chicago. Аа, чи утсаараа дэмжлэг хийх ёстой тий. Оо, над сарнагч аваад тэг зэрэг балбчих юм уу? Тийм, Эсвэл зүгээр эндээс таслаад хийчих юм уу? За, тэгэх юм уу? Ялгаагүй ингээд тэгээ. тэгж яхаар энэ юмыг нь гоё юмыг нь хийчихэл. За, энэ хараа манайхаа монголоор тоо. Лир. Лир. Thank you. За, тэгээд энэ сэрээ мэрээ авчиж өгөх юм бол өөр очих юм бол би. Өөх ах уу. За, энэ болохоор нэр нь болохоор Snickers гэдэг нэртэй юм билээ энэ хараа. Аа, ямар хөөрхөн хараа тавган дээрээ ингээд өөрсдийнхөө V үсгийг ингээд таваглаад ингээд тгийг бодоод байсан биш үү. Энэ болохоор за нэрийг санадаггүй. Passion fruit. Үгүй, mango. Үгүй, passion fruit мөн үү? Passion fruit мөн. За, mandarin. Тэгээ энэ болохоор mandarin гэдэг нэртэй юм билээ энэ хараа. Ямар хөөрхөн юм бэ? Энэ болохоор raspberry бөөрөлзгөн. За, хойлоо ингээд шууд талаас нь ингээд хазаалаа зэлээд. Шууд барай барай идчих юм уу? За, тэгээ. За, би эндээс эхэллээ бананаас. За, би passion fruit-ээс эхэллээ. Жоохон ингэж барьж идэх үү? А, эндээс нь ингэчих юм шүү ингэж хагаад. За, би шууд гараараа бариа балблаа. За, юм шиг зүгээр тэгэж ямган чадахгүй. Oh my God. Oh my God. Ямар аймар гоё юм бэ? Энэ хараа. Oh my God, энэ бүр аймар гоё амттай юм байна. Ийм зөөлхөн muesli. Muesli. Чинийх ямар вэ? Зүгээр л тэгээ дотор нь ингээд бариан шиг юу? Passion fruit байна. А яг амтагдчих жимсээрээ. Let me try. Энэ болохоор банан амтагдахгүй байна. Мм. Гаднах нь банан байгаад энэ 10-аас 10. За, би үзье. Наа чи үдээ 10-аас 10-аас 10 надаас. За, энэ хоёр 10-аас 10. Ярих юм алга. Oh my God. За. The raspberry-г үзье. Мм, ямар гоё. Яа, бүр вош дурс хойлоо бүр гэрийн хажууд ийм байхад ч ерөөсөө тоож ирж идэхгүй л байгаад байсан. За, би болохоор одоо энийг үзье. Лир. Лир дээрээс нь за шууд. Oh my God. Яг бөөрөлзгөн амт чинь хараа guys. Тэгээ ингээд мюс юм зөөлхөн байдаг штэ. Энэнийх доторх нь юм юм байна хараа. Нэг зөөлхөн. Юу вэ, энэ бүр ямар аймар гоё юм бэ? Нөгөө нэг дахиад нэг өөр юм гарч ирсэн. Энэ бүр ямар аймар гоё юм бэ? So good. За, лир идэж үзцгээе. Ямар царайлаг юм бэ? Мм. Хойлоо энэ бичлэгийг гоё англиар хийх үү? Одоо авахт нэг нь хийсэн. Дараа орж ирэхээр англиар хий. Аа, чи бүгдээрээ 10-аас 10. 10-аас 10. Энэ бүр ямар аймар гоё юм. Хантай бүр энэ бүр аймар гоё санагдаж байна. Йоо, тэр шоколад энэ тэр нь бүр. За, Snickers-ээ үзье зүрх. Оо, яана. Оо, тэрнтэй нь аваад идэх юм уу? Оо, яана. Яаж байгаа юм бэ? Ямар бүдүүлэг юм бэ гэж. Фейлдчлээ guys. Энийг ингээ хаглаа хийчлээ. За, би нөө зүрхтэйгээ. Зүрхэн хэлбэрт бороо, зүрхэн хэлбэрт амттан минь. Голдоо мандаринтай байна хараа. Мм. Самартай карамельтэй. Яг мандарин амтагдаж байна. Нөгөө нэг ийм самар амт. Бүгдээрээ ийм гоё зөөлхөн юм. Энэ манайхаан promotion бичлэг биш шүү за. Тэр зүгээр л өөрсдийн сонирхлоороо мөнгө төлөөд худалдаж аваад орж ирээд идэж байгаа бичлэг. Энэ бүр яг мандарин за. Энэ яг гоо энэ тэгэхдээ яг эднэрийгээ бодвол 10-аас 8, 8.5. Наадах чинь болохоор надаа мандарины амт нь хэрт хурц байгаа болохоор надаа нэг 10-аас 8 санагдаж байна бас. За одоо энийг үзье. Мм. Мм. Би энд аймар дуртай. Энэ надаа 10-аас 10 санагдаж байна. Яг гэвэл энэ нь less sweet байхгүй арай нэг амт нь хэтэрхий ялан биш гэсэн үг. Би энийг дуусгах юм гоё юм. Тийм үү? Харин мандариных нь бүр аймар sour идэх нь аймар гоё. Би яг аль нь хамгийн best гэдгийг хэлж чадахгүй байна. Үн бүгдээрээ гоё юм байна үнэхээр. Йоо ийм юм энэ бүр юу вэ? Энэ бананаас надад аймар гоё санагдсан. Аа энэ бүр гаднах цагаан шоколад нь бүр Мм. Бүр аймар гоё юм. Энэ бүр наадах чинь хамгийн best юм уу? Үнэхээр хэлж чадахгүй байна. Йоо наадах чинь ч дуусгах тийм л бүр тэсэхгүй нэ. Мм. Эд нар ингээд тус тусдаа өөр амттай за юу. Тэгээ юм нэг юм зөөлхөн дотроо ингээд яг юу гэж илэрхийлэхээ мэдэхгүй байна те. Над завгүй нэг юм мэдээ завгүй. Яаж хиймээр тийм. Бүр аймар гоё юм. Oh my god. Одоо яг үнэндээ бид хоёр нөгөө нэг өмнөх идсэн газраас гоё юм. Гоё юм байна. Энэ нөгөө матча энэ гэж бид нэг газар очсон шүү дээ. Хүш одоогоор энэ миний Шикагод идэж байгаа хамгийн гоё амттай десерт нэрийгээсээ за юу бүр ямар ч илүүдтэй хачиргүйгээр. Йоо юу. So good. Яаж яхад ямар аймар busy юм бэ? Харин аймар хүн орж ирж байгаа юм. Гоё гоё хүмүүс сууж байна аймар хөөх хөөх охидууд сууж л орос охидууд. Йоо энэ бүр аймар гоё. Доторх нь нэг юм шар юм байгаа. Тэр нь бүр аймар гоё юм аа. Энэ харин нэг гоё идэх жимсийг нь тэр чигт нэг барин шиг хийсэн байгаа байхгүй юу? Мм араа. Яг энэ нь ингээд бүр хараа. Би үзье, би үзье. Яг час гээд энэ бүр манай ээж бүр яг энэнд үнэхээр нухсгүй яг ингэж идэнэ. Хм. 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 Яста хэлэх үг байхгүй манай миний хүн гэж хэлнэ ээжийг. Яа бүр үнэхээр гоё юм байна. Бусдангуудыг нь үзэж үзэх дуусчих бараггүй. Бусдыг нь үзэж үзэх сэтгэл аймар их төрж байна надад. Надад ч бас. Тэрийг хойлоо дараа ирж. Аа. Үнийн хувьд болохоор яг хамгийн үнэтэй нь л 15 доллар. Тэгээд л 11 worth юм байна. Тийм 12 13 доллар. Надад бол яг энэ төлсөндөө өөр огт харамсахгүй байна. Бүр аймар гоё юм. Хойлоо нилээн кардио хийндэ. Би бүр 2 цаг кардио хийсэн ш та нэг үсээ солилцоогоор. Хм. Аа. Илээ нөгөө нэг айгуу алдартай десерт байгаа даа. Нэг нь 30 доллар гэсэн. Тэгсэн чинь энэ ингээ бараг нийлээд 30, үгүй арай ч 30 биш юм уу? Нэг 60 70 за 80 доллар орчим юм уу? Доторх засал нь бүр зүгээр л би одоогоор яг ийм газар ерөөсөө ингэж яг local газраар орж ирээгүй байна. Бүр аймар гоё. Энд нөгөө нэг хоолных нь газар дандаа нэг сонин царай муутай байдаг байхгүй дээр үеийнхэн. Тэгээ downtown-ы бүр аймар тансаг ресторанд орвол ер нь нэг иймэрхүү газар харна. Тэгээ бид хоёр сая энд орж ирээд бүр шок. Бүр манай Монголд бол ийм газрууд хоол гардаг гэсэн шүү дээ. Эдгээр хоол ч гэсэн гоё юм шүү. Хоолноос нь бас идэж үзмээр санагдлаа. Йоо ямар гоё газар вэ. За overall бүр unexpected experience, guys. Хоёр бид хоёр нэгт хуугүйсэн тэгээ за тийш орвол ор. Тэгээ. Тийм тэгээ ярьж ярьж байгаад өнөөдөр орж ирсэн бүр ингээд бүх орсноос ингээд одоо яг одоо хүртэлх сэтгэгдэл бол 10-аас 10 байна. Бүр аймар гоё. Надад бүр аймар таалагдчих байна. Oh my god. Юу ярьч найз нь сайн идэж байгаад ерөөс анзаарсангүй гэж. За тэгээд бичлэгээ дуусгах одоо. За тэгээ ингээд өнөөдөр маань идэж уудаг энэхүү бичлэгтэй хамтдаа байсан та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд энд бид хоёр хаягийг оруулчихъя. За та Чикагод байдаг бол энэ газар заавал ирж үзээрэй гэж recommend хийж гэн. Тэгээд өнөөдрийнхөө бид хоёрын бичлэгтэй хамт байсан бүгдэнд нь баярлалаа. Тэгээд баярлалаа. Тэгээд амттай юм идмээр байгаа хүмүүс уучлаарай гэж унтахдаа үзэж байгаа хүмүүс бол уучлаарай. Уучлаарай. Тэгээд бас үнэхээр хүний амьдрал нэрээ идэж үзэх ямар их зүйлс юм. Ширээ хөдөлгөөд биш байлаа. За тэгээд 1 2 3 Oh shit. Хөөхөй. За нэг лама бот. 1 2 3. Маш хоёулаа нэг англи үгээ заагаад юм биш үү? Аа За delicious гэдэг аймар гоё амттай. Yum гоё амттай гэж. Beautiful. I'm not in a mood. Би нэг тийм mood-нд биш ээ наа. Ямар нэг юм хүүш нэ за хоол идэх үү гэх юм бол no, I'm not in a mood. За тэгвэл ингээд ёо би аймар гоё амттай аймар хүсээд гэх юм бол I'm craving эсвэл I'm за тий I'm craving гэж хэлнэ. Бүр яг өлсөж үхэхийн даваан дээр байна гэх юм бол I can eat a horse за юу бүр ингэ би бүтэн horse идэж чадахаар байна. Үгүй өлсөж үхэхийн даваа тий аймар их тий starving гэж хэлж болно. Би бүр яг өлсөж үхлээ. Би бүхэл бүтэн horse идэж чадах юм шиг байна. За тэгээд манайхаа 1 2 3 бид хоёрын нэ тэгээд бичлэгтэйгээ хамт байсанд баярлалаа. Бас бид хоёрыг та хоёр очиж үзээч ийм юм юм идэж үзэх юм бол коммент хэсэгт бичээрэй за юу. Тэгээд дараагийнхаа бичлэгээр уулзтлаа түр. Bye bye. Яг хоёр ийм аймар ингэж шинж яриад байгаа юм бол цаанаас өөр ирэхгүй ингэж нэг ийм газар орох юм шиг. За thank you guys. Bye..